Өвөрхангай аймагт Азийн өвчнө банкны санхүүжилт дээр $50.5 км автосмыг шинээр тавих бүтээн байгуулалтын ажил эхэлсэн. Нийт 13 сая амрикийн долларын өртгөөр баригдаж байгаа энэ зам ашиглалтад орвол баруун аймагуд руу саадгүй нэвтрэх боломж үүдэх юм байна. Хүүтний хөндийн 10 ихэр чиглэлийн 57.5 км автозамын бүтээн байгуулалтын ажил өнгөрсөн жилээс эхэлсэн. За температурын зөрүүнөөс олж шинээр тавьсан цаанд бол хагархаа өссөн. За энэ хагархааг бол засаж залруулах ажлыг бол гүйцэтгэгч компани зүгээс хийж байна. За нийтдээ 57.5 км зам төлөвлөгөө ёсоор бол 2023 онд ашиглалтанд орно. За гэхдээ гүйцэтгэгч компани зүгээс бол 2022 онд 10 дугаар сард бүрэн ашиглалтанд өгөхөөр төлөвлөж байна. За Баяр наадмаас өмнө 21.6 км авто замыг бүрэн ашиглалтанд оруулахар төлөвлөж байна. Хүүтний хөндийн 10 ихэр чиглэлийн авто замын бүтээн байгуулалтын ажил 2% хоцрогдолтой байгаа. Учир нь цар тахалтай холбоотой зарим техник хэрэгсэл хил дээр саатсантай холбоотой юм. Их засварын ажлыг дөрвөн төрөлд хувааж хүчилтийн хийцээ төлөвлөжээ. Эхний 42 км авто замыг цементээр бэхжүүлнэ. Харин үлдсэн хэсэгт бетон хүчилт хийж гүүрний засварыг хийх юм байна. Ангийн гүрнээс цаашаа 10 хэр тал руугаа 8 км газар одоо байгаа хүчлэлтийг ресайклдаад тгшлийн өнгө асфальт бетон тгшлийн өнгө 5 санж явна. За дөрөвдүгээр төрөл нь болохоор хүчлэлтийн нөхөн засвар хийнэ. CTB суур хийнэ. Дээрэс нь 72 үеэр нийтдээ 7 санжийн хүчлэлтийн хийхээр төлөвлөж байгаа. Төлөвлөгөө ёсоор бол 57.5 км зам эх оны 4-р сард ашиглалтанд орно. Гэхдээ нийт замын 21.36 км замыг 7-р сарын 1-ээс өмнө ашиглалтанд оруулах талаар гишүүд гүйцэтгэгч талуудад үүрэг болголоо. Наадмын өмнө энэ 21 км-ийг засварыг нь хийгээд 19-аар хөлөөлгөж өгөөд ашиглалтанд оруулмаар нэмэр хөдөлгөөний нэмэр үү. Хоёр дахь одоо тэндээс нааш үржижээд аймаг руу явах замыг хийхдээ хэсэгчлэн одоо хуучин замаа хуулах замаар засварын хийх ажлыг эхлүүлмээр байна. Тэгэхгүй бол 21-нд ч ашиглалтанд орсон юм байхгүй шорон замаар шорон зам дахиад идэв. Дээр нь одоо тэндээс нааш үржижээд аймагын төв орох энэ одоо хэсгийг 100% хуулаа хийчих юм. Тэгээд зунжингаа наадах чинь шорон замаар улсууд үхэл дийлдэхгүй. Авто замын бүтээн байгуулалтад ажиллаж байгаа ажилчдын цалин олгоогүйгээс болж маргаан үссэн. Энэ асуудалд гүйцэтгэгч болон хяналт тавьж байгаа хоёр талд хариуцлагатай ажиллахыг уулзалтын үеэр онцоллоо. Нийгмийн шүүмжлэлд байгаа гол юм юу нэс гисэн гэдэг зэрэг цалингаа авч таагүй ирдээс түрээсийнхаа мөнгийг авч таагүй жолоочноор хэлж юм яваад байгаа юм. Тэгээ энэ асуудлыг ингээ гарахгүй юмаар байна. Хэрвээ санхүүжилтийн асуудал байдаг бол бид нэр Азийн хөгжлийн банкныхантай уулзаж бас энэ санхүүжилтийг бас хацаахгүй байх тал дээр бас анхаарч өгье гэж ингэж бодож байна л да. Замыг гүйцэтгэх явцад чанарын асуудал бол гарсан. Сая хөрлөг шинжилгээ зөрөгшүүн, хамгуулт шин эдгээрээс энэ ажи компанийнхаас бид нар уулзаж ярилцлаа. Тодорхой үүрэг чиглэлүүдийг бол өглөө. Зарим нэг алдаа тодорхойлтой байгаа асуудлуудаа засааж хутлаар өглөө. Замын их засварын бүтээн байгуулалтын ажил 3-р сараас эхэлсэн. Өнөөдрөөс эхлэн хөрсийг солих, хоолын барилгын ажлыг эхлүүлсэн байна. Энэ сарын сүүлээр ажлын хоцрогдлоо нөхөж, хугацаанд нь ашиглалтанд түлээлгэн өгөхөөр ажиллаж байна.